36 дахь удаагийн Барилга Экспо, барилгын үзэсгэлэн ярмарк. Монгол улсад барилгын салбар үүсч хүртсэний 98 жилийн ой хүрээнд зохион байгуулагдах тус үзэсгэлэн Build Smart брендоор 2024 оны 9 сарын 6-наас 8-ны өдрүүдэд Буянт ухаан ордонд болон намрын эхэн сард буюу орон сууцны эрэлт нэмэгддэг энэ цаг үед зохион байгуулагддгаараа онцлог энэхүү үзэсгэлэнд стандарт болон тансаг зэрэглэлийн шинэ орон сууц, офис, хаус болон амины орон сууцны төслүүд, барилга угсралт, засал чимэглэлийн материал, цахилгаан, холбоо, дохиолол, сантехник, агааржуулалт, зураг төсөл, интерьер дизайн, гадна дотно тохижилт, машин механизм болон барилгын тооны төхөөрөмжүүд танилцуулагдах бөгөөд 300 гаруй барилгын аж ахуйн нэгж байгууллагууд нэг дор цуглах болно. 36 дахь удаагийн Барилга Экспо, барилгын үзэсгэлэн ярмарк. Хамтран зохион байгуулагч Хот байгуулалт, барилга, орон сууцчуулалтын яам, барилгын хөгжлийн төв. Ерөнхий ивээн тэтгэгч Mon Cement Building Materials Company, ивээн тэтгэгч Maxwell Residence. Ерөнхий зохион байгуулагч Барилга Цэгийн.